Сайн байцгаана уу? Токио толгой улсын оюутны хөтөлмөрийн академиас мэдчилж байна. За манайх өдөр бүр Японд хүнцэн ажилтны өдөрлөгийг зохион байгуулж байгаа. За даваа лхаг баасан гаруудад 11 цагаас бусад өдөр 2, 4 дахь хагас сайн хүнцэн өдрүүдэд 2 цагаас байгаа. За өдөрт 25-аас 30 компаниг бид нэр танилцуулж байгаа. Тэгэхээр та тухайн танилцуулсан компаниас өөрийн сонирхол нийцсэн компаниа сонгоод үргэлжлүүлэн манай дээр цагтын түвшний ажлын ярилцханд орох ийм боломжтой байгаа. За тэдгээр ажлуудаас нэгийг та бүхэн танилцуулъя. Энэхүү ажил маань Канагавад байршилтай эстраны ажил байгаа. За цалин нь 210 мянган иенээс 490 мянган иен болтол өсөх боломжтой. За бонустай, мөн харилцааны өдөр тутмын харилцааны яриатай байхад болох, за мөн туршлага шаардахгүй гэсэн ийм ажил байгаа. Тэгэхээр та энэ ажил болон бусад ажлын талаар мэдээлэл авахыг хүсвэл энэ доор гарч байгаа утас буюу 0362-86-8058 гэсэн утсаар холбогдоод манай өдөрлөгдөр ирээд мэдээлэл авах боломжтой. Баярлалаа.